Дээрхийн гигантын 14 дугаар далай ламын өдрүүдэд манай улсад хайлчилж байгаа. Далай ламын энэ альчлал улс төрийн бус шашин номын зорилготой гэдгийг манай улсын зүгээс мэдгдсэн юм. Гэвч энэхүү альчлал нь Монгол хятад хоёр улсын тогтвортой хамтын ажиллагаа, харилцаанд саад учруулга эрсдэлтэй гээд төвдтэй холбоотой асуудал хүндэтгэлтэй хандаж далай ламын альчлалд хориг тавих шаардлагыг бүгд найрамдах хятад ард улсын гадаад яам баасан гарагт тавьсан. Гэвч 14 дугаар далай ламын Монгол улсад хийх альчлал хуваарийн дагуу үргэлжилж байна. За харин ням гарагт далай ламын альчлалтай холбоотой дахин нэг мэдээллийг хятадын засгийн газар гаргачээ. Бүгд найрамдах хятад ард улсын санал шаардлагыг үл харгалзан төвдийн шашны тэргүүнийг эх орондоо хүлэн авч байгаад хятад улсын зүгээс тун сэтгэл дундуур байгаа гэдгийг бүгд найрамдах хятад ард улсын гадаад яам мэдгдлээ. Цаашлаад далай ламын Монгол улсад хийх 4 өдрийн альчлалаас үүдэн гарах сөрөг нөлөөг арилгах хоёр улсын харилцаанд саад учруулахаас урьдчилан сэргийлэх үр дүндээ арга хэмжээ авахыг манай улсаас шаардсан байна. Хэдийгээр хятад улсын засгийн газар далай ламын Монгол улсад хийж байгаа альчлалыг эсэргүүцэж байгаа ч энэ нь хоёр улсын хамтын ажиллагаа харилцаанд бодтой аюул заналыг учруулахгүй хэмээн шинжээч судлаачид харж байна. Эдийн засгийн хүндрэлтэд тулгараад байгаа Монгол улс хөрш хятад улсаасаа 4.2 тэрбум Америк долларын зээл авахар хэлэлцэж байгаа юм. Далай ламын энэхүү дуулаанд альчлал дээрх зээлийн хилэлцэр мөн Монгол, Орос, Хятад гурван улсын эдийн засгийн коридор байгуулах зэрэгт сөргөөр нөлөөлөхгүй гэж шинжээчд таамаглаж байна.